Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Улсын хурлын гишүүд Лүндэ Жанцангаас 2020 оны 4-р сарын 1-ний өдөр Улсын хурл дөрвөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай болон хамт дөрвөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх асуудлыг Улсын хурл 2020 оны 4-р сарын 7-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж төслүүдийг анхны хэлэлцүүд бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын оронд шилжүүлсэн. Төрийн байгуулалтын байнгын орон 2020 оны 4-р сарын 8-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүрийг хийлээ. Байнгын орон анхны хэлэлцүүлэг хийх үед төс санаачлагч Улсын хурлын гишүүн Лүндэ Жанцан хуулийн төслийг анхны хэлэлцүүлэх бэлтгэсэн талаарх танилцуулга хийсэн бөгөөд хуулийн төслийн хэлэлцэх эсэх асуудлыг байнгын ороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар явуулах үед гишүүдээс гаргасан саналыг ажлын хэсэг анхааран судлан санал гаргасан гишүүдтэй ярилцаж ойлголцсны үндсэндээр бэлтгэсэн зарчмын зөрүүтэй 12 саналаар санал хураалт явууллаа. Улсын хурлын гишүүн Баасенко гишүүн товлсон цагт цахим хурлын програмын эрсдэлд бүртгүүлэн оролцох үүрэгтэй. Хүндэтгэн үзэх шалтгаангүйгээр товлсон цагт эрсдэлд бүртгүүлээгүй бол тухайн асуудлаар гишүүн үг хэлэх эрхийг хасна гэсэн зарчмын зөрүүтэй саналд цөөнх болохоо илэрхийлсэн болно. Тус байнгын хороноос гаргасан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа.